Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар ирэх 5 жилд гол нэрийн 19 нэвтрүүлгийн хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг бүрэн хангах зорилгоор хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг орон даяар өрнүүлж байна. Энэхүү хөдөлгөөний нээлтийн арга хэмжээ Хинти аймагт боллоо. Инфо мэдээллийн сүлжээний Хинти аймагтдах сэтгүүлч Одма мэдээлж байна. 2021-2024 онд Монгол улс гол нэрийн хүнсний бүтээгдэхүүнийг дотоодын үйлдвэрлэлээр 100% хангах, арьс шир боловсруулах үйлдвэрийг төрийн бодлогоор дэмжих, зах зээлийн сүлжээг сомдод бий болгож, арьс ширний түүхийн эдийнхийн үнийн өсөлтийг тогтворжуулах арга хэмжээг хэрэгжүүлэхээр болсон. Мөн малын 20%-ээр бүхий эрүүл бүсүүдийг бий болгон олон улсын жишгийн дагуу чанартай эрүүл цэвэр мах экспортлох боломжийг бүрдүүлэх юм а. Хүнсний аюулгүй байдлын зөвлөгөө одоо хийгдэж байна. Энэ бол одоо Монгол улсын ерөнхийлөгч санаачлахаар улс орон даяар өрнж байгаа. Ер нь монголчууд дотооддоо хүнснийхээ хэрэгцээг 100% хангадаг баг. Тэр дундаа 19 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг дотооддоо хангадаг гэж хүнсний аюулгүй байдлаа хангах зайлшгүй одоо шаардлага байна гэж ингэж бас үзсэн. Тэгээд энэ асуудал улсын хурлаар хэлэлцэгдээд тухайн үед одоо энэ хэрэгжүүлэх төлөвлөгөө батлагдчихсан. За өнөөдөр бол ингээд 2023 оны Монгол улсын төсөв хэлэлцэж байгаа цаг үед бол энэ хүнсний аюулгүй байдал дээр бас улсын төсөв дээр 200 гаруй тэрбум төгрөг одоо ингэ шийдэгдээд ингээ 2023 оноос энэ үйл ажиллагаа санхүүжилттэй зохион байгуулалттай иргэдийн оролцоо хувийн хвшлийнхэнтэйгээ хамтарсан ийм том ажил хийгдэхээр одоо болж байна. Хийж чадаж байсан зүйлээ дотоодоо хийх цаг нь болсоо. Биднэрт өргөн боломж байгаа гэдгийг бас иргэд маань дуу нэгтэйгээр бас хэлсэн үг асуусан асуултандаа бас хэлж байна. Бид ч одоо манай яамны хувьд бол хэлэх ярих бишээ. Хийх ажил хамгийн чухал. Бид хийх болно, хэрэгжүүлэх болно. Монгол улсаа хүнсээр дотоодоосо одоо гол нэрийн бүтээгдэхүүнээр хүнсээр 100% хангахын төлөө ажиллах болно гэдгийг хэлье. Хинти аймгийн хувьд хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд Хинти аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2022 оны хүнсний хангамжийг сайжруулах талаар авах зарим арга хэмжээний тухай 03 дугаар тогтоол гаргуулан ирэх 5 жилийн төлөвлөгөөг боловсруулан ажиллаж байна. Аймгийн хэмжээнд хөдөлмөр эрхэлж буй нийт 37 мянган хүний 52.9% буюу 19.6 мянган хөдөө аж ахуйн салбарт ажилладаг гэсэн судалгаа байна.